Уйран дулаан цаг ирэхээр хүмүүс амралт аялал зугаалгаар явах нь ихсдэг шүү дээ. Тэгвэл та аялал зугаалгаар амралтанд гарах гэж байгаа бол манай өнөөдөр нэвтрүүлэгт анхаарлаа хандуулаарай. Улаанбаатар хотоос 52 км-ийн зайд за эрүүл цэвэр цэнгэг агаарт байрлах Ариг Монгол хаад амралт жуулчны баазыг та бүхэндээ өнөөдөр танилцуулах гэж байна. Ариг Монгол хаад амралт жуулчны баазыг зорж ирснээр та хотын дуу чимээнээс хол цэвэр агаарт алжаал ядаргаагаа тайлан чөлөөт цагаа зөв боловсон өнгөрүүлж тэмцээн уралдаан зохион байгуулан өдрийг хөгжилтэй өнгөрүүлэх боломжтой. Хэрэв та гэр бүл найз нөхдөөрөө амарч буудлахыг хүсвэл таныг гэр байшин гээд таны амрах тав тухыг тань бүрэн хангаж чадахуйц люкс гэрүүд болон 70 хүн хүлээн авах чадaltaй 12 гэр, өвөл зуны алинд ч байрлах боломжтой байшин гээд байрлах байр сууцандаа та санаа зоволтгүй ая тухтай амрах боломжийг олгож байна. Гэр байшингийн хувьд халаалтыг танд ашиглаж хэрэглэхэд тохиромжтойг нь бодон шалны халаалт болон галладаг сонголттойгоор шийдсэн бөгөөд автомашинаа хаана байлгахад тань хүртэл бид санаа тавин дулаан гаражаар ч мөн үйлчилж байна. Амралт зугаалгаар аялахад тохилог орчин амтлаг хоол хамгийн чухал байдаг. Тэгвэл Ариг Монгол хаад жуулчны баазын хамт олон та бүхэндээ тав тухтай тансаг найрсаг орчин бүрдүүлж өгсөнөөс гадна мастер тогоочийн Ази Европ хоолоор та бүхэнд үйлчилж байна. Нэг дор 90-120 хүн хүлээн авах хүчин чадалтай Ази, Европ, Монгол хүүхдийн гээд 50 гаруй нэр төрлийн хоолоор энд үйлчилж байна. Рестораны дотоод зохион байгуулалт болон гадаад тохижолтоо эртний Монголын хэв маягийг харуулсан байдлаар тохижуулсан нь жуулчид амрагчдын мөн таны сонирхлыг ихээхэн татна гэдэгт бид итгэлтэй байна. Рестораны дотоод зохион байгуулалтыг хоёр хэсгээр зохион байгуулан тохижуулсан бөгөөд эртний Монгол айлд зочилсан мэт сэтгэгдэл төрүүлэхүйц нэг хэсэг. Мөн эртний баатруудын өмсгөл хувцас эдэлж хэрэглэж байсан зүйлсээр тохижуулан зассан гээд хүссэн газраа тухлан суух боломжийг Ариг Монгол хаад амралт жуулчны баазын хамт олон олгож байна. Ариг Монгол хаад амралт жуулчны баазад та бүхэн хүрэлцэн ирснээр цэвэр агаараар цээж дүүрэн амьсгалж амтлаг сайхан хоолыг аятай тухтай орчинд идэх боломжтойгоос гадна за номын өргөөнд зочлон ирж за хүссэн зүйлээ уран бичлэгээр бичүүлэн өөртөө дурсгал болон үлдээх бас боломжийг бидний хамт олон та бүхэнд олгож байна. Мөн бид танд дээрх үйлчилгээнүүдийг санал болгож байна. Морь, тэмээ, сарлаг унах, тэрнийг ойроос харах боломж, өвлийн уралдаанд цан чаргаар гулгах, цасны баяр зохион байгуулах, цаатангийн овог үзвэрийг үзэж сонирхох, малын сүү сүүн бүтээгдэхүүнээр үйлчлэх, гадаадын жуулчид хүүхэд багачуудад малчин айлын амьдралтай танилцах гээд нэмэлт үйлчилгээнүүдийг авах боломжтой. Мөн удахгүй болох гэж буй оюутан залуусын хонхны баяр хурал семинарын захиалга авч байгаа ба байгууллага, гэр бүл, найз нөхдөөрөө зохиож болох бүхий л арга хэмжээг бид танд зохион байгуулан өгч үйлчилж байна. Мөн үйлчлүүлэгчдэдээ багцын үйлчилгээг санал болгож байна. Амрах байр өдрийн 3 хоол багтсан багцын үнэ 4 хүртэлх хүнд 72 мянган төгрөгөөр, 15 хүртэлх тооны зочдод 56 мянган төгрөг. 15-аас дээш тооны үйлчлүүлэгч байгаа үйлчлүүлэгчдэд 42 мянган төгрөгийн багцын үйлчилгээг бид үзүүлж байна. Ариг Монгол хаад амралт жуулчны газар та бүхэн хүрч ирж амарснаар цэлгэр уудам талд цэвэр агаараар цээж дүүрэн амьсгалж төрсөн нутагтаа очсон мэт тийм л сайхан мэдрэмжийг та эндээс авах боломжтой.